За, 50,000 гол болсон байна. Тэгээд энэ нь болохоор 50K special гэх юм уу та. Тэгээд бичлэг хийхдээ юу юу ашигладаг вэ гэдгээ харуулах гэж байна. Миний бичлэг хийхдээ ашигладаг хэрэгсэл бол ганцхан энэ. Гэхгүй. Гэхдээ 40 мянган sub хүрэх хүртэл ганцхан энэ л байсан л да. Тэгээд одоо яг 50 мянга дээр бол шинэ утастай болсон. Тэгээд одоо энэ хуучин утсаараа бичлэг хийгээд шинэ утсаа харуулъя. За, одоо хуучин утсаараа бичээд шинэ утсаа харуулж байна. Тэгээд миний энэ утас болохоор Samsung-ийн S22 гэдэг утас. Ер нь одоохондоо надад бол ер нь хангалттай дажгүй бичиж байгаа шиг санагдаж байгаа. Миний хуучин утас аргагүй л чанар муутай. Би энэ дээр бүр цав цагаан харагдаж шүү дээ. Ямар ч өөс үгүй юм шиг. За, одоо буцаад шинэ утсаараа бичлэгээ хийе. За, миний хуучин утасны камераас арай л эвгүй байжээ. Гэхдээ энэ муу манаас тэгээд хэдий муу боловч тэгээд намайг 40 мянган sub хүргэж өгсөн. Тэгээд энэ утсандаа бас их баярлж байна. Одоо ингээд хүндэтгэл үзүүлээд тэтгэвэрт нь гаргаж байна. Тэгээд бичлэг хийхдээ өөр ашигладаг зүйл гэвэл энэ мик байна. Тэгээд бас нэг юм жижигхэн гэрэл байна. Энэ бол бас хөөрхөн хурц асдаг шүү дээ. Ингээл болоод өө тэгээд одоо байгаа зүйл гэвэл энэ утас, тэгээд энэ мик, тэгээд энэ нэг жижигхэн гэрэл байна да. За, тэгээд subscribe дарсан 50 мянган хүмүүстээ баярлалаа. Цаашдаа илүү гоё бичлэг хийх хичээнэ. 50к хүрснийх 50 сонь гэж үзье. За, тэгээд үзсэнд баярлалаа.